Сургалтаар авсан онлын мэдлэгээ түгээх болон манай орны онцлог ялгааг харилцан дүгнэж ажилдаа нэвтрүүлэхээр бол зорж ажиллаж байна. Хөтөлбөрийн талаар сэтгэл гэвэл технологийн чиглэлээр ажиллаж байгаа бидний шиг инженери техникийн ажилчдад ер нь бол нэг тийм дотоод өөрийн гэсэн нэг жижигхэн хүрээлэлтэй өөрийгөө хориод байдаг. За үүнийг ер нь бол илүү хэлхийн тулд бид нар өөрсдөө хүчингүй орнуудад очиж нүдээр харж барьж мэдэрч үзэх нь тухайн хүний хар хүндхийг өөрчилнө гэж би боддог. За энэ удаагийн сургалтаар манай баг хэд хэдэн туршлага болж авахар зорж ирсэн. За үүнээс дурдвал аларм менежмент систем, өөрчлөлтийн менежмент, cyber security, хиймэл оюухан суурилсан database менежмент, мөн өөр олон төрөлт SCADA системүүдийг хэрхэн практикт нэвтрүүлэх талаар сургахыг зорж ирлээ. Үүний хажуугаар байгууллагатай хэрэгжүүлж болох шинэ дэвшилтэд технологи юу вэ үзэж харж судлахыг хичээж байна. Энэ хөтөлбөрийн хүрээнд үлдсэн 7 хоногийн хугацаанд сурч мэдэх хүсэлтэй зүйлс гэвэл ер нь бол хараад өнгөрөх биш, гараараа бариад тэгээд хийж үзэх ийм бодолтой байна. Тэгээд 7 хоног гэдэг бол ер нь яг мэдлэг боловсрол эзэмшихэд үнэхээр бага хугацаа л та. Тийм болохоор өөрөө хийж үзээд, туршлага хоримтлуулад, түүнийгээ мартахгүй цаашдаа амьдралдаа үргэлж хэрэглэх болно. За энэ 7 хоног сургалтаар ахуйн болон үйлдвэрийн хэрэглэнээс гарсан бохир ус цэвэрлэх байгууламжийн технологи дамжлагтай танилцах болсондоо бол туйлын баяртай байна. За мөн лаг боловсруулах технологийн шаардлага, түүний менежмент, мэдээллийн талаар сонирхож мэдээлэл авах хүсэлтэй байгаа. Учир нь Улаанбаатар хотын урт хугацааны лагийн менежментийн асуудал бол бидэнд тулгамжгүй асуудлын нэг юм аа. Манай багийн гишүүд буцаж очиод юун төрөнд мэдээллийн технологийн үлдсэн ажилчдаа шатлсан сургалт явуулахаас гадна байгууллагын удирдлага болон бусад ажилчднуудад мэдээллийг өгөх мөн сургалтыг явуулахар төлөвлөж байгаа. За өмнө бид 7 удаагийн давцсан цогоор 190 гаруй ажилчдад бас сургалтыг амжилттай зохион байгуулсан. Энэхүү хөтөлбөрт хамрагдсан ажилчид маань буцаж очиод өөрсдийн чиглэлээр илүү үр дүн гаргаж ажиллана гэдэгт итгэлтэй байна.